Эмэгтэй хүний статус буюу тухайн эмэгтэйгийн үн цэнийг нэг зүйлээр хэмжиж болдог. Тэр нь тухайн эмэгтэй бусдаас анхаарал, хүлээн зөвшөөрөл хэр их хайдаг вэ? Бусдын анхаарлыг татах хэрэгцээ нь хэр их өндөр вэ гэдгээс үнцийн статус шууд тодорхойлогддог. Сэтгэл зүйч, харилцааны эксперт, коуч Сади Кан гэдэг эмэгтэй байгаа. Энэ эмэгтэй болохоор ерөнхийдөө эрэгтэй хүмүүстээр харилцааны коуч хийдэг. За Садигийн хэлж байгаагаар болохоор экспертийн хэлж байгаагаар болохоор эмэгтэй хүн бусдаас ирж байгаа анхаарлыг хэр хүлээж авч байгаа, бусдаас хэр их анхаарал хайж байгаа, бусдаас хэр их хүлээн зөвшөөрөл хайдаг, тэр нь өөрөө өөрийг нь үн цэнийг тодорхойлоход хэр хүчтэй нөлөөлдөг вэ гэдгээр нь тухайн эмэгтэйгийн статусыг, үн цэнийг тодорхойлж болно гэж хэлж байгаа. За энэ нь юу вэ гэхээр хэрвээ би доогуур статустай эмэгтэй байлаа гэж бодоход хин нэгэн хүм надад маш их тийм гоё үг, сайхан харилцаа, магтаалуудыг, сайшаалуудыг ч юм уу эсвэл миний гоо сайхан ухаалаг байдал дээр ингээд комент хэлэхэд тэрэнд би хэр их баярлаж, хэр их автаж, тэр нь миний дотоод өөрийгөө мэдрэх мэдрэмжинд хэр их нөлөөлж ийнэ вэ гэдгээс нь бидний үнцэн шалтгаалж байгаа гэсэн. Тэр хүмүүсийн ингээд магтаал сайшаал нь миний өөрийгөө үнэлэх үнэлэмжийг маш их дүүргэж өгөөд тэр нь маш хүчтэй надад нөлөөлдөг бол би доогуур статустай эмэгтэй болж таарж байгаа гэсэн. Харин өндөр статустай эмэгтэй болохоор заавал бусдаас анхаарал, магтаал, сайшаал, хүлээн зөвшөөрөл нэхэд хайгаад тэрийгээр өөрийгөө дүүрэх гээд байлгүй, өөрөөсөө тэрийг мэдэрж байгаа учраас өөрөө тухайн харилцаанд өгөх зүйлдээ яг ширээн дээр гаргаж тавих, хувь нэмэр оруулж чадах тийм үнцэнтэй зүйлүүдийг өөртөө бүрдүүлсэн учраас нэг хүний хөнгөн анхаарал халамж, тийм сайхан үгнүүд, ээлдэг харилцаа гэх мэт тэр зүйлүүдэд тийм ч их автаад, тийм ч их савлаад, хөдлөөд доторх бие нь ингээд янз бүр болоод идэггүй гэсэн үг. Тийм байх тусмаа өндөр статустай эмэгтэй гэж хэлж байгаа. Яг тэгэхээр бидний нөгөө self esteem буюу өөрийгөө үнэлэх үнэлэмжинд доогуур явж явах үед хин нэг ингээл анхаарал өнгөт амар хурдан тэрэнд нь автаал, баярлал, тэрнээсээ өөрийнхөө үнэлэмжээ ингээл дээшлүүлэл явдаг. Гэхдээ тийм ч муу зүйл гэж хэлээгүй. Гэхдээ илүү чанартай харилцаа, илүү ингээд ийм үнцэнтэй хүн байхын тулд, үнцэнтэй эмэгтэй байхын тулд хэн болгоны анхаарлыг татах гэд хүсээд байдгүй, хүн болгонд таалагдах гэд хичээгээд байдгүй, хүн болгоны ингээд хүлээн зөвшөөрлийг авах гэд араас нь хөөцөлтөд байдгүй, өөрийгөө ингээд барьж гүгээд байдгүй. Тийм байх юм бол угаасаа хамаагүй үнцэнтэй байна. Бас юу вэ гэхээр нэг ингээл анхаарал өгөхөд, нэг гоё өгнөт хэлэхэд баг үйлдэл хийгээгүй, зүгээр л сайн сайхан өгнөт хэлээл гоё ингээл анхаарал өгөөл, жижигэн зүйл хийгээл ирэхэд маш хурдан уяраал, татагдаал, таалагдаад явчихж байгаа бол эн чинь өөр бас ер нь бол амар амархан гэсэн. Тийм байхаар дараа нь тухайн эрэгтэй хүн ч юм юу гэж боддог вэ гэхээр энэ эмэгтэй бол маш жижигэн энгийн богино хугацааны ч юм уу амархан зүйлүүдэд хурдан автаад хурдан хариу үйлдэл үзүүлээд өөрийгөө маш хурдан ингээд нээгээд зориулаад явцдаг болохоор энэ тийм ч үнцэнтэй эмэгтэй биш гэж тодорхойлдог. Тэгэхээр дараа нь ингээд тухайн эмэгтэйдээ итгэх магадлал нь маш доогуур байдаг. Яагаад тэгэхээр энэ бол хэр баргийн залуучуудад хурдан ингээл татагдаал гой өгнүүдэд ингээл хууртаал явчихаар тийм өнгөцгөн чип эмэгтэй байна гэж ерөөхдөө unconsciously буюу ингээд талт ухамсартай тэгж бодцдаг. Ер нь бол үг бол маш чип, хүнд өгж байгаа юм анхаарал бол маш чип байгаа. Харин тухайн хүний үйлдэл сахилга бат, тууштай байдал, тухайн хүний дотор хүн нь өөрөө ямар юм бэ? Дотроо яг үндэ ямар хүн юм бэ гэдгийг нь сонирхдаг тийм эмэгтэйчүүд хамаагүй өндөр статустай байдаг. Яагаад гэхээр тийм энгийн гой чамийн өгнүүд, эсвэл нэг юм жижигэн анхаарал халамжууд өөрөө чухал биш. Тэрний цаана байгаа тэр дотор хүн нь ямар юм бэ? Юу бодож зорддог? Ямар
зүйлийг эрхэмлдэг, юг үнцэн болгодог, дээрэс нь юуны төлөө зордог. Энэ одоо амьдралдаа юунд хувь нэмэр оруулах гэд зүтгээд явж байгаа ямар сахилга бат, ямар энергитэй, ямар зарчимтай хүн бэ гэдгийг нь илүү сонирхдаг байх нь өөрөө өндөр статустай эмэгтэйгийн шинж чанар гэж байгаа. За мэдээж өндөр статустай байна гингүүт л нэг бол харьцахын аргагүй хүйтэн хүндий тийм одоо хатуу эмэгтэй байхыг хэлээгүй. Бас их цантай зөвхөн өөртөө л авахыг боддог, бусдад өгч чаддгүй, бусдад ямар хувь нэмэр оруулах вэ гэдэг нь тодорхойгүй зөвхөн авахыг боддог тийм эмэгтэйг бас хэлээгүй. Дээрэс нь бусдыг хүндэтгэж харилцаж чаддгүй, бусдын орон зай, хэл хязгаар, бусдын хувь хүн гэдгийг хүлээн зөвшөөрч үнэлж чаддгүй, бусдад хүндлэлгүй ханддаг, зөвхөн өөртөө авахыг боддог, би юу авч ийнэ гэдэгт тэрэл анхаардаг тийм нарциссистик байдлыг бас энэ зүйл ерөөсөө хэлээгүй. Харин эсвэргээрээ өөрөө гэсэн үнэлэмжтэй, орон зайтай, ертөнцтэй, хэм маягтай, бусдыг ч гэсэн тийм гэдгийг нь хүлээн зөвшөөрч чаддаг, өөрийнхөө үнэлдэг зүйлийн хүмүүсээс хайдаг, тэр хүмүүстэйгээ л илүү ойр дотно харилцаа үүсгэж чаддаг, наан нь байдаг янз бүрийн хямдхан, амархан байдлыг эсвэл одоо их тийм cheap attention-д, эсвэл cheap validation-д, эсвэл мөнгөнд одоо маш их анхаарал өгөөд тэрэнд маш их автаад хариу үйлдэл үзүүлээд явдаг биш. Мөнгө болон attention-ыг үгүй гэж хэлж чаддаг. Тэрний цаана байгаа зүйлүүдийг сонирхож, судалж, анзаарч, анхаарч тэрэнд үнцийн ач холбогдол өгдөг байхыг өндөр статустай эмэгтэй гэж хэлж байгаа. Ерөнхийдөө ихэнх эмэгтэйчүүд бидний нийгмээс болоод ч тэр энэ бол буруутгах байгаа зүйл биш. Бид нар эмэгтэй хүмүүсийг эрэгтэй хүмүүс юу гэж боддог вэ гэхээр нэг бол мөнгөөр татаж болно, үгүй бол attention буюу анхаарал халамжаар эмэгтэй хүнийг өөрийн болгож чадна гэж боддог. Энэ нь өөрөө маш их тийм нийтлэг ажилтдаг хэв маяг. Харин эхний шатн дээр мөнгө болон анхаарлыг цаашаа түлхэж чадж байгаа. Энэ бол нэг тийм миний үнэлдэг зүйл биш. Чи хувь хүнээрээ надад юунд хувь нэмэр оруулж чадах юм? Би өөрөө илүү сайн хүн болоход маань чи надад ямар хувь нэмэр оруулж чадах юм? Чи emotionally надад ямар benefit өгч чадах юм? Бид хоёр харилцлаа гэхэд би энэ зүйлийг хувь нэмэр оруулж чадна. Харин чи юу хувь нэмэр оруулж чадах юм гэдэг тэр цаад зүйлүүдийг сонирхдаг байх нь өөрөө өндөр статустай эмэгтэйгийн шин чанар ахнэ. Ер нь тэгэл бүгдээрээ л хэлдэг л дээ. Jordan Peterson гээд сэтгэл судлаач, зохиолч хүн байдаг. Эмэгтэй хүний үнцийн болон статусын талаар маш гоё зүйлүүдийг ингэж ярьдаг. Ийм одоо сэтгэл судлаач байгаа. Энэ хүн ч гэсэн эмэгтэй хүний статусыг хэмждэг гол хэмжээр бол чамайг high value woman болгодог гол зүйл бол үгүй гэж хэлэх чадвар гэж хэлж байгаа. Тэгээ энэ нь болохоор бас л Садиканы хэлсэнтэй ижилхэн хямдхан зүйл өгөхөд л чи yes гэж байгаа бол чиний статус чинь доогор байна. Харин чи маш олон хямдхан зүйлүүдийг no гэж хэлж чадах юм бол чи өөрийнхөө үнэлэмжийг тухайн хүмүүстэй маш өндрөөр гэдгээ харуулж байгаа учраас чи өөрөө тийм high value, өндөр статустай, өндөр үнц цэнтэй эмэгтэй болдог шүү гэж хэлж байгаа. Тэгэхээр амархан, хямдхан зүйлд yes гэж хэлэх биш, амархан, хямдхан attention-д автаад байх биш. Юунд автгаа, юг сонгохоо, юг үнэлэхээ өөрөө аль хэдийн үнэлэмжтэй, цензуртэй, шалгууртай байхыг өндөр статустай эмэгтэйгийн одоо хэм маяг, personality, зан чанар гэж хэлж байгаа. Өндөр статустай эмэгтэй бол би харилцаанд юугаар хувь нэмэр оруулах вэ гэдэг өөрөөсөө гаргаж тавих зүйлтэй, хувь нэмэр оруулах зүйлтэй учраас өөрөө өөртөө үнцэнтэй зүйл гэдгийг бүтээчихсэн учраас, бүрдүүлсэн учраас
тэрэндээ итгэлтэй байдаг гэсэн үг. Харин одоо доор статустай эмэгтэй болохоор өөрөө тийм бүрдүүлсэн зүйл байхгүй учраас хин нэгэн өөрөөс нь илүү хүн өөрлөө ингээд хандхад шууд yes гэд хүлээгээд авчдаг. Тэгэхээр эмэгтэй хүний статусыг attention seek хийж байгаа байдал, гаднаас validation хийж байгаа байдал буюу гаднаас бусад хүмүүсээс анхаарал attention хайж байгаа хэмжээ. Бусдаас validation буюу хүлээн зөвшөөрөл хайж байгаа хэмжээгээр нь тухайн эмэгтэйгийн статусыг тодорхойлон мөн альва зүйлд үгүй гэж хэлээд өөрийнхөө талд зогсох тэр чадвараар эмэгтэй хүний үн цэнийг бас хэмжиж байгаа. Тэгэхээр эдгээр зүйлүүд нь ерөнхийдөө уялдаа холбоотой зүйл. Эцсийн дүгнэлт нь бол гаднаас чи анхаарал, хүлээн зөвшөөрөл, гаднаас өөрийгөө дүүргэх зүйлийг хайх биш, өөрөө дотроосоо дүүрэн харин гадагшаага сонголт хийдэг, тэр сонголтын эзэн нь байдаг тийм хүн байх тухайг, тийм эмэгтэй байхыг ярьж байгаа. Ерөнхийдөө ингээл охтуудыг хараад ахаар нэг бол ингээд харьцахын аргагүй их зантай, зөвхөн ингээд өөрийгөө боддог. Нөгөө бол тийм өөрийгөө дандаа ингэж юм доогуур үнэлсэн, өөрийнхөө үн цэнийг ингэж өөрөө доошлуулсан, тийм өөртөө итгэлгүй гэсэн хоёр чиглэл дээр л ерөнхийдөө ингээд байгаад байдаг. Энэ хоёр өөрөө ингээд спектрум байна л да. Нэг нь нэг туйлын, нэг нь нөгөө туйлын гэхэд энэний яг ингээд гол руу нэлээ ойртоод өөрийнхөө үн цэнийг мэдэрч чаддаг. Гэхдээ бусдын үн цэнийг ч гэсэн үнэлж чаддаг. Бусад хүнийг ч гэсэн хүн гэж хараад тийм ижил төвшний харилцаа үүсгэж чаддаг. Тийм одоо баланс дээрээ ирвэлэл уг нь хамгийн ингээд үн цэнтэй л хүн байх гэдэг. Ерөнхийдөө тэгээл өөрийгөө хайрал, өөрийгөө үнэл, өөртөө илүү их цаг зав зарцуул, өөрлөгөө илүү өнгийгэл тэнгүүт нэг тийм зөвхөн өөрийгөө бодсон нарциссистик байдлыг дэмжиж гин гэж бас хараад байдаг. Энэ нь ерөөсөө тийм зүйл биш. Үнэхээр жинхнээсээ өөрийгөө хайрлаад өөрийгөө үнэлээд ирсэн хүн бусдыг ч гэсэн яг тэр одоо харах өнцгөөрөө яг тэр мэдрэмжээрээ хардаг учраас үнэхээр чи өөрийгөө хайрлах хайр чинь ямар байна гэдгийг бусдад яаж хандж байгаагаараа хэмжиж болно гэсэн үг. Мөн бас өөрийнхөө үн цэнийг хаана байгаагаа мэдхийн тулд чи гаднаас анхаарал, хүлээн зөвшөөрөл, хүмүүсээс анхаарал, хүлээн зөвшөөрөл, тэр гаднаас авах одоо validation-ыг хэр их хүсэж чинь, тэр нь чамайг хэр их дүүргэж чинь, тэрний хэрэгцээ чамд ямар их байна, өндөр байна уу, бага байна уу гэдгээрээ чи өөрийнхөө үн цэнийг хаана явж байгаагаа шууд хэмжих боломжтой гэсэн үг. Чи ингээл бусдаас авах анхаарал чинь, бусдаас авах хүлээн зөвшөөрөл чинь өндөр байгаа л тэр нь чамайг илүү тэжээгээл бусдаас хүлээн зөвшөөрөл анхаарал тийм авахд л чи өөрийгөө ингээд нэг юм үнцэнтэй юм шиг мэдрээд тэгээгүй үедээ чи хоосорсон мэдрэмжтэй байгаа давал чиний үн цэн чинь доогуур байна. Харин хинээс ч одоо нэг анхаарал хүсээгүй ч байсан, хүн ч одоо санал нийлэхгүй ч байсан, хүн чамайг хүлээн зөвшөөрөхгүй ч байсан, чи өөртөө тийм хангалуун байгаа бол чи тэрнээс нэг тэгж унаал, сэтгэлээр унаал, өөрийгөө одоо доогуур мэдрээл, үн цэнийгүйгээр мэдрээд байхгүй байгаа бол чиний статус чи өндөр байна л гэсэн үг. Яг ингээд энийгээр өөрийнхөө үн цэнийг, статусыг хаана явж байгааг байнга хэмжээд авах боломжтой. Чи өөрийгөө ингээл анзаараад, ажиглал, observe хийгээд явж хахад яг ингээл харилцаа бодлогоноос чи ингээл анхаарал авах гээл, хүлээн зөвшөөрөл авах гээл, тэрний төлөө ингээл өөрийгөө бэлдээл, эсвэл ямар нэг юм хийгээл, эсвэл харилцаагаа ингээл нөгөө хүндэл таалагдах гээд ингээд авал би нөгөө нэг attention seek хийдэг байдал маань өндөр байгаад байна гэдгээ харчиж байгаа гэсэн үг. Харин зүгээр хүнтэй ингээл болгон ямар ч үзэл бодолтой байж болно, юу ч үнэлдэг байж болно. Хүн болгон намайг дэмжих албагүй, хүн болгон намайг хүлээн зөвшөөрөх албагүй. Хүн болгон надтай санал нийлэх албагүй, хүн болгон намайг хүүхэн гэж харах албагүй, хүн болгон намайг ухаантай гэж бодох албагүй. Тэр хүлээн зөвшөөрлүүд надад тийм ч чухал биш. Хамгийн гол нь би өөрийгөө юу гэж боддог нь надад амар чухал. Би өөрийгөө үнцэнтэй гэж бодож байгаа бол тэр нь л надад чухал. Тэглээгээд бусдын харах үнцгийг, бусдын яриаг ч юм уу, бусдын одоо үзэл бодлыг хүнддэхгүйгээр ингээд
одоо игнор хийн гэсэн үг биш. Сонсно. Тэгтээ авах хэсгээ би шийднэ гэдэг л менталити гэсэн үг байхгүй. Тэгэхээр энийг ингээд ойлгочих юм бол ер нь бол нэлээд тийм өөрөө маш гоё тийм амар тайван тэг нэг тийм гоё бүрэн дүүрэн амар гоё тийм үнцэнтэй мэдрэмжийг дандаа өөрөөсөө мэдэрнэ гэсэн үг. За тэгээд өнөөдрийн яриагаа энэ хүрээд өндөрлж байна. Ярьсан зүйлүүд маань хин нэгэнд санаа, харах үнцэг, бодол төрүүлсэн байх гэж найдаж байна. Тэгээд баярлалаа.